За яг одоо та манай зэрэглэлийн суудлыг хос магаар харж байгаа. Манай нэвтрүүлгийн зүгээс танд нэгэн том сюрприз олгоод хэсэг хүмүүсийг авчирсан байгаа. Ингээд студийнхаа тайзнаа туулагчийнхаа гэр бүлийг уурцгаая. Хайртай шүү дээ. Та гэр бүлийнхэндээ эхлээд өөрийгөө хэрхэн өөрчлөгдсөнийг босоод нэг харуулж өгөө. За тань би таны цэцгийн шинэ бүр тавьчих. Яа, бацаахан ахаас асуух гэсэн эхнэртэй нь хэрхэн өөрчлөгдсөн байна аа? Миний сэтгэлээр бол энэ шал өөр болсон байна. Шал өөр үү? Улам гоё, улам хөөрхөн. Урд урд нь байсаа. Бүр залуучсан байх шиг. Харснаасаа илүү гоё л ч тоо. Тийм. Миний сэтгэлээ болоо тэгж санагдчихсан. Тийм. Том охиныхын сэтгэлийг сонсгоо тий. Манай ч хөөрхөн болчихжээ. Өвгөө яасаа хөөрхөн болоход улам хөөрхөн болчих. Илүү гоё болсон. Тийм. Хүүхэн сэтгэлээ сонсгоо. Манай маш үзэгсэлтэй байсан байна. Таалагдчихэв үү? Бас өнөөдрийнхөө сэтгэлээс хуваалцаж манай нэвтрүүлгийн багийнхантай хамт бүхэн өдржингээ яваад өөрчлөлтийг та нэлээдгөө бас харууллаа. Та ер нь манай нэвтрүүлгийнхэн дандаад бас гэрээхэн дандаад өөрийнхөө сэтгэлээс хуваалцаж. За би сэтгэл өндөр байна. Танаас ч гэсэн гэр бүлийн хүн дээж гэсэн. Ер нь ингээ ийм юм болно чи бодсонгөө тэгээд сэтгэл өндөрлөө. Бацаахаа танаас асуух гэсэн та хоёр 5 хүүхэдтэй нилээдгүү өнөр үтгэ ан шүү дээ. Ер нь анх хідэн хүүхэдтэй болоё гэж бодож ирсэн дээ. Тэгэл 5 хүүхэдтэй манай хүн би харин 5 хүүхэдтэй гараж ирсэн маш их баярлалаа. Ороод агч олдохгүй нэг хамгийн сайхан одоо тэр үтгэл битээсэн одоо энэ олон сайхан үр хөвгдүүдээ өдөө болтол өсгөж хүмүүжүүлээд ингээд ирдсэнд багт нь ээжиг юм ийм гоё болглоо гэдэг бидний чинь маш их сэтгэл өндөр байна. Та тэгвэл яг одоо сэтгэл өндөр байгаа харамлаад хэргийгэ нэг үнсгэн бах гэж бодож юм. Тухан дээр нэг шоп идэлг үсчих бах гэж бодож юм. Яа. Хоёр анх бүжгэн дээр танилцчихсан гэж би сонссон. Аа, ер нь бацаага ах танд хэр их цахаа өгдөг байсан бэ? Таны яаж найрж исэн бэ? Найрж исэн өөрөөс нь асахгүй даа. Та найрагдчихв үү эсвэл бацаага ах найрагдчихв үү? Бацаага ха? Заах нэг хэлтээ. Та нэг хувийн ноцоосаа дэлгэж яаж явж аваад манай ийм гоё үзэсгэлэндээ туулагчийг найраад гэргийгээ олоод авалцгач ба. Анх сургалт өглөөд ирсэн байл. Гэтэл ер нь энэ хүн чинь хамгийн түрүүнд миний нүдэнд их тулаахан сайхан сэтгэлтэй их зөөлөн ер нь жоохон тийм хийж байгаа хөдөлмөрүүд нь шодрох ер нь бүх юм их таалагдсан да. Тэгээд тэрнээс болж ер нь тэгэл үчлэн дээр очиж ил битээр ер нь танилцсан да. Туулагчийн хувьд анх анхны үрээн зулааг өнгөрлөөд яг ямар мэдрэмж төрж исэн бэ танд? Миний сайхан мэдрэмж төрж исэн. Ер нь хүн чинь үрийнхээ зулааг өнгөрөхөд өөр үндслийг сайхан сэтгэл өндрөл өгдөг юм билээ. Тэгвэл ер нь бацаахан ахын хувьд та өмнө нь хэлж байгаагүй ч юм уу эсвэл дотоо бодож явдаг бас чин сэтгэлээ үгээл яг одоо манай нэвтрүүлгээр дамжуулаад бацаахан ах бас хэлж болно. Таны боломжийг олгоч. Хилж байгаагүй гэж яахгүй байх та. Тэгтээ яах вэ? Амдаа барилж явдгаа хэдэн жил хамт амьдарч 28 жил битээр хамт одоо өдөө 5 хүүхдээ өсгөж миний хажууд тань болж явсанд нь барилж явдаг. За, хүүхд
хүүхдүүдийн зүгээс ээжтэй хандаж хэлмээр сэтгэлийн тийм сайхан үг байна уу? Ээжтэй хайртай шүү. Тэгээд намайг энэ хорвоодоо зөрүүлсэн. Тэгээд ээж аав хоёртой хоёуланд нь хайртай шүү. Энэ хорвоогийн хамгийн хайртай өнгөл аав ээж хоёр маань гэж хэлээ да. Яг одоо харахад том охны маань бас нүдэнд нь нэлнэс бөмбөрсөн харагдаж байна. Туулагчийн маань бас нүдэнд нь нэлнэс бөмбөрсөн харагдаж байна. Энэ хүмүүсийн сэтгэл үнэхээр хөдөлж байгаа. Туулагчдаа яг одоо би танд боломжийг олгоё. Манай одоо нэвтрүүлгийг үз суугаа үзэгч шууд харж байгаа бах тийм ээ. Ерөн талархлаа илэрхийлье гэсэн хүмүүс байдгүй эсвэл одоо бүр ингээд яг л энэ хүнд би талархлаа илэрхийлэх ёстой даа гэсэн тийм хүнд таны талархлаа илэрхийлэх боломжийг яг одоо олгож байна. Би ер нь одоо хань ижилтэй, үр хүүхдүүдтэй, зэнэстэй, бүдөөрөнд нь хамаатан сабнаа, бүдөөрөнд нь шинэ оны юм. Тэгээд ажилт нь амьдралд нь над жаргалыг хүсэе гэж бодож байна. Тэгээд бас энэ байгууллага энэ мага алмынхаа байгуулгын хамт олонд тэгээд дээр нь алмынхаа дараа мастер эдэртэй бүдөөс над жаргал сайн сахныг хүсэж байна. Ялангуяа төгсөлт үйлчлэгээний компани хамт олондоо яхаа аргагүй баяр хүргэх байхаа хүлээнэ. За манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Стемо компани зүгээс танаа гэр бүлийн хамт олонд бүтээгдэхүүний дээжээс өгөөрэй гэд биднэрт заавал өгөөрэй гэд ингээд уламжлаад авчирсан байгаа. Танд гэрээ эзэгтэй хүн учраас цайны эдэний дээжийг өгч байна. За. За. Хотодд нь муу хувааж идэрэй гэд ингээд бүтээгдэхүүнийхэн дээжээс бас өгч байна. Мон бацаахаа хта шинжлэх баярын ширээгээ системогийн бүтээгдэхүүнүүд дээр бас чимэлээд шинжлэх бас сайхан ухтараа гэдэг юм хэлж байна. За мөн манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Жүрүр компани хамт олон маань танд бүр тусгаалan тансаг арттай энэ билуг өгөөрэй гэж бүр уламжлан загсан байгаа. За Жүрүр компани маань ирүүл чанартай Билуу бэкрийг үйлдвэрлэдгээрээ алдартай та бүхэн үзэгчд олон ч гэсэндэ энэ тансаг арттай билууг сонгоё ирглээрээ. Манай өнөөдрийн шинэ жилийн баярын тусгай дугаар та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Ричтэй бьюти нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Хана Лакшиний салон, Үсчингоо сайхны Шайны салон, Блууска Кашмир компани хамт олон, мөн Стимо болон Жүрүр компани хамт олондоо баярлалаа. Ричтэй бьюти нэвтрүүлгийн дараагийн дугаар уулзалтаа тэр баяртай үзэгчтэй гоо зэслэнгээ татлахыг. Эгэл жирийн ажлын хувцсны цаана эрхэмсгийн бүсгүй байсныг харах үнэхээр сайхан. Бүсгүй хүн бүхэн гоо сайханлууд тэмүүлж байдаг нь ертөнцийг аврахын тулд хийж байгаа хамгийн төгс төгөлдөр гэж дүгнж болмоор санагдсан. Бүсгүй хүн бүхэн хамгийн сайхнаар туяарах гэж тэмүүлдэг баяр бол мэдээж шинэ жил. Шинэ жилийн баярын гэлбан дээр чимэг нэмж бид тул химэх сайхан бүсгүйг баярлууллаа.